Нэг хожил авчихад бас хөгжлийн нийгэм багуудтай плей-ин хийхгүйгээр улирлыг дуусгах боломжтой байгаад дайшгүй тоглолтод бас хожих шаардлагатай. 5 ээлжийн тоглолт мэдээ. 2 дугаар ээлжийн тоглолтод 2 дахь тойргийн тоглолтод Уурхай чүмхлүүр 3-1-ээр хожсон байна шүү. За Өлзийн юм халдан. За тоглолтыг нин жолор хүлээгээд авлаа. Өлзийн юм довтолгоо. Насан зэрэг судар оруулсан. Ингэчийг довтолгоо явсан. Довтлогчийн бие дээрээс тоглолт үргэлжиллээ. Нинжиг голын яалт их сайхан боллоо. Нямдолын хамгаалалт. Сайн хамгаалалт. Насан жаргал хуураад оноо явуулсан. За насан жаргалыг Плей-ин тоглолтууд ихтгэх байртай Стефариана тоглоно. Хөгжин үндсэн дээд лиг тэмцээний 7-8-аар үлдэж байгаа багууд 3-1-ээр эзэлсэн. Хөвсгөл Seven Stars-ыг 20 дугаар тойргийн эхэнд 5 ээлжийн тоглолтод буулгаж авсан. 3 дугаар тойрогт хилчин хожсон хожлоод авлаа. Тэгээ бүрэлдэхүүн бус сайхан зузаан байсан хэдий ч гэсэн яг. За дараагийн давалтыг Эриана хүлээгээд авлаа. Насан жаргалын хууралт. Солбонгийн довтолгоо захын албанаас гаргасан. Уурхай чүмхүү төвд Өлзийн ям анх зул Ануужин 3 би. Угаалт нараас ойлголцсонгүй. 9-11 Синклерийг өгөхөд гол тоглосон. Сүүлийн хоёр тэрэг бол өндрийн довтолгоон дээр сайхан тоглож байна. Ард талгаад Өлзийн ям довтолгоогоо хийсэг. Ануужин тоглолт үүсгэнэ. Олон жилийн нэг клубт үндсэн дээд лигийн тэмцээнд өрсөлдсөн энэ амьдралаас олон жил тоглосон багаас авсан алдсан Сити харьцаа тоолвол бас Сити рейтингээр ороод ирэхийг үгүйсгэхгүй. Голд хоёрын алс тоглолцсон ганц алдаад буцаллаа насан жаргал. Мизухогийн давлалт. Баасан тулын довтолгоог содруулж оруулсан. Насан жаргалын довтолгоо зайтай холболтон дээр цохилоо. Хоёрын алт оновчтой болсон Баасан тулан өөрөө хамгаалаад оруулсан. Араг хойш зогсож бөмбөг тоглогчийн довтолгоо талбайн гадна унасан. Буян жаргалын давлалт. За холбох мөнгөн дээр холбогчдоо зай тавиад хэрэгтэй. Клубтэй лигийн мөнгө дэлгэрсэн амжилтууд бий. Уурхай клубтэйгээ өнгөрсөн жил бас плей-офф үзлээ. Гурвын алт бэлдсэн байсан дундаар алдчихж байна. Баян за насан жаргал Ануужин гэсэн хоёр тоглогчид бас шигшээ огтоо сонсд бэлтгэлд энийхээ ойлголцол тун сайхан болцсон байх ёстой хоёр тоглогчдоо. Баян жаргалын довтолгоог сулруулж оруулсан. Нинжолор дээр холболж явах өндөрлөх хэрэгтэй байлаа. Хойш нь хуурсаа. Баян жаргалаар хуурт явсан Өлзийн нэмийн хаалт. Өлзийн нэмийн хаалтад хоёр тал руугаа сайхан шилжиж байна. Акад ойцсон хаалтаас гараа Мизухо оноо. За 2-2 дахь ээлжийн тоглолт эхлүүллээ. Уурхай шүглэгээс анх цул 2 дахь ээлжийн тоглолтын бүгэ тоглолтод оруулсан Баян жаргал дутуу холбоотойг хойш нь хадгаж орууллаа. Мизухо Нинжолрын хаалт. Дахиад Мизухо наваа довтолгоонд явсан 6 дараа тогтоож болсонгүй. Эхний өдөр тэрэндээ улирлын хүснэгтийг тэргүүлэгч Хилчин ТЖ-тэй тоглох учраас Хилчингийн тоглолтыг хамгийн сайн мэдэх тоглогч насан жаргал хоёр өдрөөр За хамгаалалт. За энэ дээр Ануужин. За Ануужин олон улсын мастерын тоглолтод ингээ гардаг авсан. Сулралтаар орж ирвэл бас дэлгүүр багууд олон биш үү дээ. Хөгжин лиг диагонал тоглогчдоос нэг дөрөм дээр ойлголцсонгүй. Буян жаргалын давлалт оноогоо авч дээр ирж байлаа. За энэ дээр Японоос хоёр тоглогч, голд Америкт нэг тоглогчтойгоор плей-офф дотор орж ирж байна. Интернет эхний плей-офф. Шүү дээ. Хүснэгтийн дээр яваа бүх багуудыг эзэлсэн Хөсгөсөн Старс 5 ээлжийн тоглолтод Хилчин ТЖ клубыг эзэлсэн Интернет хувийг 2 дугаар тойрогт 3-1-ээр буулган авсан. 9 баг өрсөлдсөн. Шинээр багууд дэмжиж шинэ клубүүд олон сайхан мэндэлж байна, гарч ирж байна. Албаны гартай тоглоод гаргачлаа. Баасан тулын. За 19:30 минутаас Натурбакс SG гэсэн тоглолт та бүхнийг хүлээж байна. Яа, дараа холбоо Буян жаргал дээр тоглолт гэсэн болсонгүй. Мизухо Их цулын хамгаалалт нэг дөрөв мөг гоё байна. Бацэргийн их цул хоббист тоглож исэн, Тэнүүгоо тоглож исэн тоглогч. Довтолгоо нарыг хамгааллаа. Араас Нинжолрын довтолгоо хойш явчихж байгаа довтолгоо юм аа. Нэгдүгээр гоё пас. Гартан зөхиод оруулсан. Цолмонгийн довтолгоо. Цолмон давалтаа гүйцэтгэлээ. Анужингийн довтолгоо. Анужингийн довтолгоо. Анужингийн хамгаалалт. Хагасын гол. Баянжаргал дээр хаасан. Нямдаваг Анужин. Нэгдүгээр оновчтой. Инхчингийн довтолгоо. Намын довтолгооны сайхан явууллаа түмэн цэцэг. Анужингийн хуралт. За Инхчин хаалтын оновчтой ирснээр 2 дугаар дээр тэнцэлийг хийлээ. Чинбатын Бат Эрдэнэ. За мөн одоо Монгол улсын гавьяат жагсаал жуулагч Уранчим хөгшин шавь Цолмонгийн давлуулалт. Насан жаргалын довтолгоо. Хаалт голоор алдцсан. Араас Мизухо. Синклерийг гарч ирэх хэрэгтэй. Насан жаргалаар явсан Баян жаргал уншиж байгаа тийш. Гар дагаа Цолмон дээр довтолгоо оруулж Чологс боломжийн байгаад байдаг нэгдүгээр бөмбөг дөрөв рүүгээ нийлээ шахсан ирлээ. Сүүлийн хоёр тоглолтод Эрен хаатак хамгаалагчийн байр дээр тоглож байгаа нь ашигтай байраар үлдэж байна метр говь. Насан жаргал. Хамгаалаа сөрөг довтолгоонд Нинжулрын довтолгоо хурдтай сайхан цохилоо Нинжулар 2-0-ны Мизухоновын давлалт. Нямдалын хамгаалалт гоё байлаа. Өлзийн ням хаасан Синклеир дээр. Дөрвөн ээлжийн тоглолтууд дээр 25.8-аар буюу үе болгон дээр 7 онооны тэргүүлэлттэй төгсөлт хийгээд байна. Энэ үе дээр ойрхон тоглолт байхаар харагдаж байна да. Нинжулар Буян жаргалын довтолгоо. Олон жил сайхан тогтвортой явж байна. Эмэгтэй багийн багуудын чансаа өндөр тэмцээн байсан 2022 оноос хойш эрэгтэй эмэгтэй клубүүдийн хооронд тун сайхан одоо форматтайгаар явагдаж байгаа тэмцээнүүдийг бол Hobby Cup. Анужингийн довтолгоо хаалтны гар дагаад орсон. За нэг хаахад 3 оноос салж байна да. Мизухогийн хамгаалалт оновчтой болсон. Баян жаргалын хуралт. За завтхан юм галцсан. Холбогч хамгаалч Түмэн цэцгийн давлалт. Гоё л явлаа. Давлалтыг Цолмонгийн довтолгоо явуулсан Нямдмын хамгаалтаас ороод ирсэн. За холбоотон дээр зогсон торны иргэнээс болсон. За Баасан дулан ороод ирэхэд хэдэн тоглох болохгүй байсан. Өнөөдөр насан жаргалаар явсан. Довтолгоо болгон ер нь оноогоо авлаа шүү. Насан жаргал 2 дахь Дархан Мөнгө сэдэн тохиолдолд хожил тэнцэн. Онооны хувьд Уурхай шүгэл 7 хожил 22 оноо. Дархан мөнгөөс 6 хожил 20 оноотой байх шиг байх юм. За хардлагч довтлоод Синклер тоглолтын хэсгийг хийлээ.